Ja, was tritt nix so? Eine. Also, wir sind gegen heute in der Schorhaut schon zu Pena. Sabi oder Namagina, nichts in Schorhaut, denken, Atar, Jut Soch, Nirst, Atwata, Sotlik, Tensolax. Und wir trinken Atar, Schorhaut, Hortando, Irwilz, Hotta, Geschütz, Dilgrisach, Auto, Chirigo, Utes, Chirigo, Jahodang, ist Jahodang Irigo. Би наранхуу байхгүй. Сумын аваар байхгүй. Учирл байхгүй. За ийм улсууд бол байхгүй байна. За би өглөө эрдэнд бүрдгүүлсэн үдээс хойш одоо ирээгүй зарим нэг улсуудыг бол би энэ удаа хэлсэнгүү орхилоо шүү. Ер нь бол эрдэс бүрэн байх ёстой. Хуралдаан бол цаг нараараа байх ёстой. Өглөө бол одоо Мөнхөөгийн оюун чимэг ер нь одоо хурлын ажиллагаа бол болцоотой боломжийн байж байгааг сайн байгаа гэж яриад байна. Weil sein байгаа байж болно гэхдээ 10 цагт эхлэнэ гэж байгаа хурал 10 10-т эхэлж явах юм бол эн чинь сайн гэж хэлэх арга واخгүй шүү. Тэм учраас одоо маргаашийн чуулганы хуралдаанд бол 10 цагаас өмнө 5 минутын өмнө ирээд би та бүхнийгээ бол бүх танхимуудад өрнө 10 цаг 0-оос хойш бол одоо ирээгүй гүшүүдийг бол нэрээр нь дуудаж эхэлнэ шүү. За. Өөр юмгүй зүгээр хэлцэх асуудалтай болгодвол зүгэлэх хэрэгтэй л доо. За.